Сайн байцгаана уу, та бүхэндээ өглөө өдөр оройн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр би Simos гээд цэвэрлэгээний бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулж байна. Юу вэ гэх юм бол одоо Монгол улс маань тэр тусмаа өвөлдөө маш их утаатай, угаартай, бохирдолтой. Тэгээд одоо ганцхан утаа угаар гэхгүй одоо хүний бие дэх бүх одоо хорыг цэвэрлэдэг ийм цэвэрлэгээний бүтээгдэхүүн. Тэгээд би одоо энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд удаагүй байгаа. Удаагүй байгаа ч гэсэн нэлээдгүй үр дүнгээ өгч байна. Тэгээд ямар ямар үр дүнтэй гэх юм бол одоо нэгдүгээрт ядраахгүй 12 сар бол маш их ачаалттай, олон газар дуулж гин, олон газар баярт орж байна. Тэгээд хүний биеийн бохирдлыг гадагшлуулахаас гадна одоо нүүр царайг гоё болгоно, жим буулгана. Энэ бүтээгдэхүүнийг одоо бүтнээр нь хэрэглэсэн тохиолдолд 4-5 кг жим буудаг. Тэгээд одоо хүйсээ ялгаагүй энэ бүтээгдэхүүнийг ямар ч хүн хэрэглэж болно. Өдөрт нэг удаа энэ бүтээгдэхүүнийг нэг ширхгийг уухад л болно. Тэгээд та бүхэн маань эрүүл байгаарай, саруул байгаарай. Simos бүтээгдэхүүнийг, цэвэрлэгээний бүтээгдэхүүнийг та бүхэн маань авч хэрэглээрэй. Эрүүл энхийг хүсье. Ердөө нэг сард 4-5 кг хасах боломжийг Semos танд олгож байна. Таны бие хүнд оргих, нүүр хөөж хавдах, арьсны өнгө бараантаж, жингээ барихад улам төвөгтэй санагдаж байна уу? Энэ бол гүйлгэж өвдөгдөх хүчтэй детокс биш, харин биеийн дотоод хор гадагшлуулах, байгалийн системийг сэргээдэг зөөлөн ухаалаг детокс юм. Semos нь хүний биед хэрэгтэй 102 эрдэс бодисоос 92-ыг агуулсан супер далайн ургамал бөгөөд йод, магний, кали, кальци, А, С, Е, Б амин дэмээр баялаг тул эс бүрийг дотроос нь тэжээнэ. Үүний ачаар бамбай булчирхаан үйл ажиллагааг дэмжигдэж, бодисын солилцоо идэвхжин, жин тогтвортой буурах нөхцөл бүрддэг. Гэдэсний эслэг нь өтгөн хаталт, хий дүүрэлтийг зөөлөн засч, калийн агууламж нь нүд, гар, нүүрний хаванг багасгана. Мөн гинсен, решийн дархлааг тэнцвэржүүлж, ядралтыг бууруулан милк систем нь илгээг амрааж, биеийг илүү хөнгөн мэдрэмжтэй болгох болно. Хэрвээ та Semos-ыг тогтвортой нэг сарын турш хэрэглэвэл бие хөнгөрч, гэдэс тайвширч, хаван буурч, арьсны өнгө цэгцтэй, илүү сэргэг болж эхэлдэг. Сарын хэрэглээ нь 149 мянган төгрөг бөгөөд 3 сарын курс нь 400 мянган төгрөг. Захиалахыг хүсвэл чатаар хаяг дугаараа илгээгээрэй.